Coffee with Chai нэвтрүүлэгтээ хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд студид маань дараагийн зочид хүрэлцэн ирсэн байна. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын ахлах мэрэгчлэлтэн Ариун Гэрэл мөн Эртэч Монгол хөтөлбөрийн санаачлагч Инкубатор нар хүрэлцэн ирсэн байна. Та хоёртай өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Өглөөний мэнд. За тэгэхээр нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар маань бас тийм маш Монголд одоо үүрэг оролт ийм одоо байгууллага байгаа болов уу тийм тэгэхээр энэ байгууллага одоо газраас маань сүүлийн үед хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр тийм цаашдаа ямар зорилго зорилттой байна тэр талаараа бас танилцуулахгүй. За одоо нийслэлийн засаг даргын мөрөн хөтөлбөрийн хүрээнд 4 жилийн хугацаатайгаар одоо зорилт төвшүүлж ажилладаг. За энэний хүрээнд бол гэр бүлийн доктортой байдал гэсэн зорилтын хүрээнд бол сүүлийн 4 жил үйл ажиллагаа хэрэгжүүлээд явсан. За энэ ажлынхаа хүрээнд бол одоо гэр бүл салалтын эсрэг тийм ээ гэр бүлийн үрчирхээний эсрэг одоо ажлуудыг зохион байгуулсан. За энэ ажлыг одоо ажлуудынхаа хүрээнд бол бие хариуцлагатай аав ээж хайныг одоо өрнүүлсэн. За бие хариуцлагатай аав ээж хайныхаа хүрээнд бол хүүхд хүмүүжлийн эрэг хараг сургалтуудыг бол одоо бүх шатнд зохион байгуулсан. Одоо манай салбарын манай байгууллагын одоо бүх шатнд одоо энэ сургалтууд бол зохион байгуулагддаг. Одоо ч гэсэн зохион байгуулагдаа явж байгаа. За дээр нь бол одоо гэр бүлийн боловсрол олгох сургалт зохион байгуулалттай. За энэ маань бол 8 модулттай хичээл байдаг. За энэ одоо гэр бүлийн харилцаа, гэр бүл төлөвлөлт, одоо гэр бүлийн эдийн засаг, эрүүл мэнд гэх жишээний одоо 8 модуль хичээлдэг. Энэ маань мөн адил одоо бүх шатндаа зохион байгуулагдчихж байгаа. За ер нь бол цаашдаа бол гэр бүлийн доктортой байдлыг одоо хангаж ажиллая гэсэн тийм одоо үндсэн зорилттойгоор ингээд ажлуудаа зохион байгуулж байгаа. За иймэрхүү ажлууд л явж байгаа. Мэдээч хэрэг одоо залуу хүмүүсийн тийм одоо нэг Монголын нийгэмд бас тулгундаад байгаа нэг том маш том асуудал болов уу гэж бодож байна л да тий. Салт гэр бүлийн салт маш их байгаа. Тэгээ нэг доктортой ойлгох юм бол нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас бол маш олон хөтөлбөр ажлууд бол хийж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээ энэ бас иргэд бид өөрсдөө бас тий идэвхтэй бас хандаж өөрсдөө бас харилцаж нь бас чухал юм болов. Ер нь бол иргэн бүрийн одоо оролцоо маш чухал. За гэр бүл болно гэдэг маань одоо хоёр тал хоёулаа одоо үүрэг хариуцлага хүлээсний үндсэн дээр сайн дурын үндсэн дээр одоо гэр бүл болж байгаа. А гэхдээ гэр бүл болсноос одоо үүсээд тэр дундаас хүүхэд төрдөг тийм ээ. Тэгэхээр нөгөө эцэгхийн хариуцлага гэдэг юм маш одоо чухал болоод эхэлж байгаа юм л да. Тэгэхээр нөгөө хариуцлага гэхээр эцэг эхчүүд маань хүүхдээ одоо буруугаар ойлгоно нэг хуйлаа мэдхгүйгээр үүргээ мэдхгүйгээр одоо эргээд хүүхдийнхээ эрхийг зөрчиждэг жишээний тийм зүйлүүд бол гардаг. За энэ зүйлүүд энэ ойлголтуудыг одоо залруулах талаар бол арга хэмжээнүүдийг бол хийдэг байгаа. Тэгэхээр гэр бүл салалт гэдэг нь одоо салалтын одоо эсрэг бол зөндөө ажил хийдэг ч гэсэн тухайн хүний одоо тухайн хүний одоо нөгөө боловсрол гэр бүлийн боловсрол гэр бүл болохоос өмнө тэр төлөвлөгөө гэдэг юм маш сайн одоо ботсон байх хэрэгтэй гэдгийг ойлгох гад одоо бид хичээг ажиллаж байна. Тэгэхээр бас Эртэч Монгол гэдэг хөтөлбөр бас их сонирхолтой санагдж байна л гэдэг. Ягаад ийм Эртэч Монгол гэх болоо тэг ямар зорилготой вэ? Энэ одоо яг хэрэгжээд бас яг одоо ямар хөө үр дүн гарсан болоо? За бид нэр Эртэч Монгол хөтөлбөрийг одоо 2018 онд эхлүүлж байсан. За энэ хөтөлбөр нь бол ерөөсөө зөвхөн өглөө эрт босох тухай ойлголт биш те. Хүмүүс ингээд өөртөө 1 минутын өмнө ч гэсэн багдуу 5 минутын өмнө ч гэсэн өөрөө өөрийгөө өөрчлөх тэр мэдрэмжин сэрэх. Тэгээд би нэг 5 минутын өмнө ч гэсэн эрт босож гин гэдэг нь буцаагаад тэр хүнд өгч байгаа маш том үнц юм те. Тэгэхээр өглөөний цагийг өөртөө, өдрийн цагийг ажилдаа, оройн цагийг гэр бүлтэй гэсэн уриалгыг бид нэр төвшүүлээд эрэг эрт чирүүл Монголын төлөө гэсэн энэ уриатаагаар явж байгаа. За тэгээд 5 жилийн хугацаанд бид нэр энэ томоохон хийсэн ажлууд гэх юм бол Сүхбаатарын талбай дээр жил болгон бид нар арга хэмжээ зохион байгуулдаг. Энд баг 32,000 залуучууд хамрагдсан байдаг. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудтай хөгжлийн газартайгаа хамтраад. За энэ 32,000 залуучууд өглөө ирэн гой сургалтанд суун, дээрэс нь гой флашмоб бүжгээ хийн. Тэгээд нэг Сүхбаатарын талбай ингээл дүүр нэг гой зургнууд, видеонууд яваад байдаг. Тэр манай хийсэн ажил байгаа. Тэгээд бид нар хамтраад одоо ер нь нийгмийн төлөө, гэр бүлийн төлөө хүмүүсийн төлөө явж байгаа бүх газруудтай хамтарч ажиллахыг бол ирэмэлцдэг. Тэгээд бидний одоо Эртэч Монгол хөтөлбөрийн үр дүн өнгөрсөн жил буюу 2020
22 онд илүүдлжинг өртч Монгол гээд Монгол улсын засгийн газрын аян болж яваад 1650 мянган монголчууд өглөө эрт босч тасгал хөдлөө хийж сургалтанд хамрагдсан тийм томоохон аян болсон байна. Тэгээ бид нар өртч Монголынхаа гадна бас эрг сэтгэлгээний давалгаа буюу positive mind гэдэг олон улсын төслийг хэрэгжүүлдэг. Энэ шугамар бид нар бас дэлхийн 8 улсын 37 хотод очиж бас энэ сургалт үйл ажиллагааг зохион байгуулжсэн. 21 аймага 6 удаа бүтэн тойрч ирсэн гэдэг. Тэгээд энэ болгоныгоо бид нар эхний маань одоо тэр эрг сэтгэлгээний давалгаа бол хувь хүний хөгжлийн хичээлийг сургалтын хөтөлбөр болгож оруулахар ажиллаад Монгол улсын боловсролын сургалт 2 кредит цагтаа шинэ Монгол сургалт 12 сургалт орсон юм хичээлийн хөтөлбөр болсон байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн өдөр нийслэлийн боловсролын газар гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар боловсролын газар нийслэлийнхэнтэйгээ хамтраад 10 жилийн хүүхдүүд хувь хүний хөгжлийн хичээл буюу хөндлөө яаж харах уу хүнтэй яаж мэдлэх үү гэдэг одоо юм олон шалгалсан аргууд байгаа л да. Тэгээ нэг хүнд байдаг маш сайн 52 зан чанар байдаг, сөрөг мод 49 зан чанар байдаг, сайн 52 зан чанарын ингээд сургалт болгоод өгөөд байх юм бол буцаагаад нэг хүүхэд нь хөгжөлтэй болоод хүмүүсээр ямар нэг юм заалахгүй болдог гэдэг энэ хөө зүйлсийг хийгээд тэгээд хоёр төсөл маань хоёулаа үр дүнд хүрсэн учраас энэ жил нийслэлийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газартайгаа хамтраад хайрцаг буюу хайр нэмхэн цаг гэдэг төслийг эхлүүлсэн байна. За энэ төслийн гол зорилго бол бидний нийгэм сэтгэлгээ бүх юм хайрцаглагдсан байна. Тэгэхээр бид нар энийг ганцхан нэмэгт тэмдэг тавих тайр нэмхэн цаг гэдэг энэ агуулгыг нийгэмдээ хүргье. Тэгээд энэ төслийн хүрээнд олон олон ажлуудыг бид хамтдаа төлөвлөсөн байгаа. Энийг одоо эхлэл болгоод бид нар Сүхбаатарын талбай дээр 9 сарын 12-нд маргааш өглөө 6 цагаас 8 цагийн хооронд одоо хайр нэмхэн цаг гэдэг маш гоё арга хэмжээг зохион байгуулж байгаа. За энд бол зочноор одоо манай Монгол улсын гавьч өчгчэн одоо хасарж байгаа гэж нэрээр алдсан жаргалсай хаах маань энэ тэгээд гой хайрын тухай нь за Монголын хамгийн анхны эмэгтэй генерал Болор генерал маань бас ирж энэ хүүхд залуучуудтай аим гой нөлөөллийн ажлыг хийх энэ за шинэ Монгол сургуулийн сурагч Чин Очир гээд хөрхөн сэргэлэн бас болоо хийдэх байгаа тэр ирээд ингээд гэр бүлийн төлөөлөл за инхолд гээд бидний сайн мэдэх нөгөө загвар өмсөгч гэж танигдсан инхолд гэр бүлийн хамт ирэх тэр хоёр маань их авиаслык гэр бүл байгаа тий. За инхолдоос гадна бас ананд намуна гээд намун цэцэг ананд гээд нөгөө нийгэм бас юм нөгөө бидний нэрлэлдгээр сошиал медиа дээр маш олон хүмүүс нөлөөлж чаддаг эерэг нөлөөлөл үзүүлдэг тэр гэр бүл маань ирнэгээд ингээд тэг маргааш бол тийм хайрын цаг хугацаа болох юм. Тэгээ тэр хугацаанд нөгөө дуучид бас хүмүүс ер нь өглөө флаш моб охийн гэдэг олон олон арга хэмжээ бид нэг төлөвлөсөн байгаа. Тэгээд ер нь бол энэ зөвхөн эхлэл байгаа. Маргааш нээлт бол тэгээд цаашдаа бид нар нөгөө 20 гэдэг 20 цаг гэдэг хайрын цаг эхэлсэн 20 цагаас хойш хин нэгэн лөө битээ залгаач хин нэгэн лөө битээ ажил яриач гэдэг соёлыг одоо нийслэлтээс өгсүүлээд бид нар 21 аймагтаас энэ төслийн нээлтээ хийж байгаа. Сая өмнө гов хинтээ булган гэдэг аймагуудад бас өөрсдөө өрж байгаа маш гоё арга хэмжээ байна. Та нарын одоо төхөө байгуулж байгаа. Тэгээ нийслэлтээр бол бүр томоохон ерхөө олсрлын сургууль буюу 268-ын ерхөө олсын сургууль руугаа хайр нэмхэн цаг гэдэг айныг тэгээд ийм гоё хайрцгуудыг уцаа хийгээд тавьчаад хичээлдээ орч гараад ирэхэд тэнд нэг хайрын цаг тий яг өөртөө зарцуулж байгаа хувь хүний хөгжлийн цаг гүйж ийн гэсэн. Гэр бүлдээ 20 цагаас хойш уцаа оролт Дубай уцаа одоо онтлогийнхаа өрөө авч явдгүй бай. Тэхийн тулд ийм гоё хайрцаг бай. Тэр хайрцагт хийгээ гаргаад ирэхээр та дэлхийн дулаалд одоо тэтэй гоор нөлөө үзүүллээ гэдэг. Одоо нэг шинэ үеийн жиг өөр болсон шүү дээ. Тэр хэмчлэнгээ бид нар хоёр дахь юм алгаад шиг гэдэг аян байгаа. Бид нар нөгөө биенийгээ хүлэн зөвшөөрөөд ингээд алгаад шдэг нь байдал маш багасан. Хүлэн зөвшөөрөл багасан учраас чадчихаа хийж байгаа бүтээж байгаа бүх хүмүүстэй бүгдээрээ алгаад шийе аян байгаа. Тэгээ маргааш Сүхбаатарын талбай дээр бид нар бас алгаад шийе айнаа болохгүй сюрпризтэйгээр хэлүүлж байгаа. Одоо хичээж байгаа зүтгэж байгаа бүх хүмүүст бид нар алгаад шдэг тийм нийгмийн бүтээх юм төлөө гэдэг олон сайх уриалгууд явж байгаа. Тэгээд маргааш өглөө бол маш гоё тийм хайрын цаг хугацаагаар айлсан өглөө байна гэж бас хэлмээрэн тэг хүрэлцэн ирээрээ үзэж байгаа хүмүүс маань. Тийм цагийн яг онцлж харж байсан л та тийм 6:30-д эхлэхний тийм маш гоё эрт тийм эрт ингээд хүн угаасаа эрт босвол аюу гоё эрт хүчтэй байдаг шүү дээ. Тэгээд хайр нэмхэн цаг гэдгийг нь бол яг ингээд бичиж байхдаа нэг анзаараагүй л дээ гэсэн чи яг тийм хайрцаг тийм энэ хайрцаглагдсан зүйлийг маш гоё үг болгож шүү дээ. Тийм хайр нэмхэн цаг гэдэг тийм мэдээж одоо энэ
юу гэдэг нийгмийн юм ороо бусгаа үед те яг ингээд хүмүүс ингээд хоорондоо харилцдаг хүн хооронд юм харилцаа юу нэг айгүй холдсон байгаа те би бинийхээ сэтгэлийг ойлгодгүй ч юм уу те ингээд хитрхи одоо яг хаа мэдээж хөгжөөд ирэхээр техник нэгдүгürt болж юм л та те тэгэхээр энэ утсаа ингээд те 8-аас хойш хэрэглэхгүй ээ гэдэг бол мэдээж гэр бүлтэй зарцуулах цаг илүү их болно гэсэн ийм бас ойлголт байна л да. Тэгээ маш гоё арга хэмжээ зохион байгуулж байгаа юм тий. Энд бас үзэгчд маань гэсэн тий бас өглөө эртлэн босоод бас очиорой гэж уриалмаар байна тий. Тэгээ бүх хүмүүс нээлттэй. Тэгээд бидний бас хоёр дахь үндэслэл болохоор оо нийслэлтэйгээ хамтраад хийсэн гол шалтгаан болохоор гар утасны зөв зохистой хэрэглээ бий болох. А нэгдүгээр манай үндсэн төслийн гол зорилго бол яг одоо сая нийслэлээс хэрэгжүүлж байгаа гэр бүл чигсэн арга хэмжээ болох. Гэр бүлийн үндсэнийг нэмэгдүүлэх муу зуршилгүй тэгээ гар утасны зөв хэрэглээтэй хүм одоо гэр бүлүүдийг бий болгох. Тэгээ хайрын цагийг хайрын цаг болгоё гэсэн үгэнд бид нар нэгдэж байгаа. Тэгээ нэг сая цагийг хүмүүс тийм хайрын цаг болгож түгэх юм томоохон айныг хэлүүлж байгаа. Одоо магадгүй бид гурав гэсэн юм ингээд хайрын тухай арай хайрын цагт нэгдэж байгаа гэсэн ийм утга агуулгатай явж байгаа. Тэгээ дэлхийн дундаж гар утсаа үзэж байгаа үзэлт бол дунджаар нь ашигтай 8 цагийн дөрөвт нь байна гэж үздэг. Мэдээж технологи хөгжөөд олсон. Гэтэл Монгол улсаар 5 цаг 30 минут өөрөөр дэлхийн дунджаас 1 цаг 30 минутаар илүү гэж гарч ирсэн байгаа. Гэтэл тэр цаг хугацаа нь хайрын цаг байгаа. Яг тэгэхээр бид нар нэг нэгээ шүүмжлэх, хин нэгний оцсон юм дээр ингээд энэ нь болохгүй гэдэг юм үзэл бодлоор хандах тийм. Тэр биш. Ерөөсөө л ингээд би энэ га хүндэлсэн алгаа тассан ийм айнуудыг бид нар ингээд маш томоор нийгэмд нөлөөлөе. Тэгээд тэр гар утасны зохистой хэрэглээ бий болгох бас үндсэн төслийн маань гол зорилго. Тэгээд л ерөөсөө хайрын цагийг хайрын цаг болгоё гэдэг. Хүн болго оо хайрын цаг гэж хэлдэг шүү дээ. Тэрийг оо хайрын цаг гэдэг ийм гоё зүйл болох юм талаар бид хамтарч бас маш томоохон төслийг энэ зөвхөн энэ жил яваад дуусахгүй. Тэгээд одоо багад 5 жил бас үргэлжлэх нэлээд том төслийг бас бид нар эхлүүлж байгаа. Яг одоо нийгэмд маш хэрэгтэй тийм маш сайхан төслүүдийг зохион байгуулж байгаа. Бас одоо юу гэдэг эртч Монгол гээл тий олон олон төслүүдийг хийж байна. Энэ нь болохоор шууд одоо үр дүн мэдээж гарна гэж байхгүй тий юм чинь бас цаг хугацаатай үр дүн гарахад бол хугацаа шаарддаг байх л та. Гэхдээ энд бас иргэд өөрсдөө тий энд ингээ хийдэг хүмүүс байгаа гэсэн тий иргэд өөрсдөө бас тэрэнд оролцоотой байж хийж тий хамтарч одоо улс орны хөгжүүлнэ, хүүхдүүдээ хөгжүүлнэ тий. Хэрэгсаа тэр гэр бүлийн тогтвортой байдал гэдэг нь бас мэдээж ерөнхий боловсролын сургалт бас байж ийж ингэж гурвалсан байх ёстой болов гэж бодогдлоо л та. За ер нь гэр бүл тогтвортой байна гэдэг чинь одоо гэр бүл маань нийгмийн хамгийн одоо нөгөө анхан шатны нэгж бүлэг болоод ингэ явцдаг байгаа. Тэгэхээр хэрвээ ингэ гэр бүлгээ харахад жижиг юм шиг мөртлөө тэр гэр бүл дотор маш одоо том зөвлүүд одоо бий болж идэг. Бид нэр тэнд гэр бүл дотор одоо дараагийн одоо нийгмийн бүтээгдэхүүнийг одоо бэлтгэж идэг байгаа тийм. Тэгэхээр ерөөсөө нөгөө гэр бүл рүүгээ бид нэр анхаарах, гэр бүлтэй бид нэр цагаа зарцуулах, гэр бүлийн одоо тэр орчноо бүрдүүлэх, гэр бүлийн орчин эрэг байжээж бид нэр нийгэм рүүгээ эрэг оролцоотой байна. Тэгэхээр ерөөсө гэр бүлтэй илүү анхаарал хандуулъя гэсэн тийм одоо тийм зорилтыг бид нар төвшүүлээд яваад байгаа. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулиуд руу бол одоо мэдээж эсвэр насны хүүхдүүд рүү бол гэр бүлийн боловсрол гэдэг зүйлийг бол анхан шатнаас нь бол олгож эхлэх хэрэгтэй. Энэ ажлуудыг бол яг одоо зорилтын хөрөнд бол хийгээ явж байгаа. Тэгэхээр саяхан нэг бид нэг төсөл хэрэгжүүлэхэд маш үр дүнтэй байсан. Энэ оноос хэрэгжүүлсэн нөгөө аа охины болцоо, ээж хүүгийн болцоо гэдэг энэ хөтөлбөрийг 9 дөрөв дээр хэрэгжүүлсэн. Тэгэд жижигхан чсэн маш хөөрхөн хөтөлбөр болсон байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань өөртөө айгүй дуртай, ээж аавд маань чсэн цаг цагаар зарцуулаад нөгөө хөтөлбөртөө хамрагдана. Тэнд ингээ амт харилцаа үүсэж байгаа байхгүй юу? Энэ бол тэгэхээр гэр бүлтэй бид нөгөө бас тэр харилцааг үүсгэж чадахгүй байгаа тайна. Тэгэхээр нөгөө хүүхэд өөрөө бас хэрэгцээтэй байгаа гэдгийг бол тэр зүйл дээр бас харуулж өгч байсан. Тэгэхээр айгүй хэрэг одоо нэг гэр бүлийн тийм харилцаа гэдэг юм бол айгүй чухал болчиход байгаа маа өнөөгийн нийгэмд тийм. Тэгэхээр тодорхой хэмжээгээр нөгөө нэг эцэг эхчүүд хариуцлага ухамсарлаад нөгөө өсвөр насны болон одоо энэ хүүхдүүд рүүгээ хүүхдүүд маань хаана яваад байна аа юу хийгээд байна цахим орчинд одоо ямар одоо хэрэглээтэй байна вэ гэдэг дээр нь бол жоохон анхаарах хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр анхаарнаа хариуцлагатай байна гэхээр нөгөө нэг буцаагаад загнах юм уу буруу аргаар нөгөө нэг хяналтаа тавих гэдэг. Гэтэл энэ маань эргээд нөгөө хүүхдийн хэрхийг зөрчих юм уу ингээд зөрчил ингээд үүсэж идэг.
Тэгэхээр нөгөө одоогийн нийгэм ямар байгаа дижитал нийгмийнхээ одоо нийгмийнхээ орчныг жоохон мэдрээд эцэгчүүд маань мэдрээд хүүхдээ сонсоод ойлгоод за тэгээд хүүхдтэйгээ ярилцаад магадгүй бас бид нэр хүүхдэд даад бас хөгж хэрэгцээтэй олчих байхгүй. Тэгэхээр хүүхдийнхээ нөгөө нэг сонирхоод байгаа зүйлийг нь давж одоо дагаж сонирхох ч юм уу тиймэрхүү байдлаар одоо хүүхдийнхээ орчинд бид нэр хөгжихгүй бол болохоо байчжээ гэдгийг л ойлгох хэрэгтэй болчих таамаа. Тийм. Тэг эцэг эхчүүд юу нэг л завгүй тий ажил хийж энэ завгүй завгүй хүүхдэд анхаарал тавих байгаа. Эргээд хүүхд нь одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар одоо сэтгэл санааны одоо юу гэдэг ганцаардал ч юм уу тийм ээж аавтайгаа гэр бүлтэйгаа байгаа хэрнээ нэг хүүхдийн өсвөр насны одоо шилжилтийн нас гэж яриад байдаг шүү дээ. Тэр одоо яг тэгээ гэр бүлээсээ үүсэж ийн өсвөл хүүхдэд өөртөө тулгамдаад байна. Энийгээ одоо эцэг эхчүүд бас мэдхгүйгээсээ болоо тийм ямар нэгэн байдлаар хүүхдүүдэд одоо буруу сөрөг зүйл үзүүлдэг болов уу гэж бодож байна. Одоо л хүүхдүүдийг 13 наснаас дээш яг нөгөө найз мэт байя гэд үзээд байгаа. А өмнө нь бол 15 16 гэдэгсэн бол одоо нас нь бол арай нашилчад бид нар нөгөө цаг үеийг осдах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр 13-аас дээш насны хүүхдүүдтэйг бол яг нэг найз мэт цуг сонирхч байгаа зүйлийг нь хамтдаа сонирхдаг. За хамгийн чухал нь ерөөсөө сонсгол хэрэгтэй. Бид нар нөгөө хүүхдээ сонсож чаддгүй тийм ээ. За одоо аавад нэг юм хэлэх гэсэн, ээж нэг юм хэлэх гэсэн, оо завгүй байх, ажилтай байх, дараа нь бол гэл эн зүйлүүдийг хойшлуулад байгаад байдаг. Тэгэхэд тухайн одоо хэлгэжсэн зүйлүүд нь хураагдаад, хоригдлагцаар байгаа тэр хүүхдэд мань буцаагаад нөгөө стресс болж эхэлж идэг тий. Тэгээд сургууль дээр очиж сургуулийн орчинд бас ярилцах хэрэгцээ бас гарч ирдэг тий. Тэгэхээр нөгөө тухайн хамгийн ойрхон байгаа нэг ч юу гэхээр үзвэл гэр бүл ахгүй. Тэгэхээр хүүхдээ л сайн сонсох хэрэгтэй одоо тийм л анх одоо наацхан хэрэгцээл байгаад байна тий ойлгох хэрэгтэй тий хүүхэд шүүгээд ер нь ингээ тий нэг нэг хүүхдээ бити том үний ярианд оролцоод ээ гэдэг ч юм уу тий нэг гэр бүлийн нэг тийм юу байдэн шүү дээ тий за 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 цаашаа байж гэдэг юм уу тий хүүхдүүдийг бас яг ингээд өөрсдөө эцэг эхчүүд яг найзууд юм шиг тий яг ингээ гоё үеийн хүүхдээг одоо яг тий 13 гэдэг бол бүр наашилцсан л юм л да тий хэр чи одоо том болцсон л гэсэн үг шүү дээ тий тэгэхээр яг орчныг нь бүрдүүлж өгтөө өөрсдөө ч гэсэн тий бас анхаарал тавил гэсэн үг юм л тий. Оролцоог нь л маш сайн анх хэрэгтэй. Одоо гэр бүлийн оролцоо гэдэг аюу чухал. Одоо нөх хүүхдийн оролцоо гэдэг чинь хүүхэд чинь гэр бүлдээ оролцоотой байх хэрэгтэй, нийгэмдээ оролцоотой байх хэрэгтэй. Гэтэл нөх гэр бүлдэх хүүхдийн оролцоо маань ямар яг тэгэхээр тэр юм маань нөгөө эцэг эхчүүд маань өөрсдөө хөтлж явуулах хэрэгтэй болчихж байгаа юм л та. Тэгэхээр оролцоо гэнгүүт маш нөгөө нэг ингийн аргаар байж болж байгаа. Жишээлбэл одоо талхныхаа мөнгийг хариуцуулдаг ч юм уу тийм давхар энд нь эдийн засгийн боловсруулалт олгочих жоох байхгүй. Тэгэхээр талхныхаа мөнгийг хариуцлаа. За тухайн одоо энэ сарын талхтай байх үгүйг одоо чи шийдэн шүү тийм. Тэгээд энийг ингээд чи хариуцаа. Чи ингээд ингээ явна шүү гэд. Энэ тэгтээ тэр тухайн хүүхдэд дарамт болохааргүйгээр тийм. Хүүхэд угаасаа нөх хуйлаараа үүрэг хүлээх одоо үүрэг хүлээгч биш учраас хамаагүй бас өөрөвжүүлээд ингээ яаж болохгүй гэхдээ тэрийг нь юм хөрхи ингээ аргаар ингээд янз бүрийн зөндөө гоё аргууд бол байгаа л та. Тэгэхээр эцэг эхчүүдийн тийм мэдрэмж маш чухал болчих та. Тэр нөгөө түрүүн таны ярьдсан хувь хүний хөгжил гэдэг бас их чухал болов тийм мэтэж хүүхдэд ч гэсэндээ хувь хүний хөгжлийг бас ингээд бас ороод ах юм бол хүүхэд хүн байх яг одоо тийм хүнтэй ямар харьцах уу тийм яаж мэдлэх үү мэтэж одоо ингээд хүүхдүүдийг ингээд мэдлэгээс ихсүүлээд одоо заах тий нүүрэмгий байх ч гэдэг юм уу тий тэр маш чухал аа. Тэгээ Скандинав орнууд бол аль жаргалын индексээр төрүүлдэг орнууд бол хүүхдүүдтэй бүр багаас нь цэцэрлэгээс нь ихсүүлээд яг тэр хичээлүүдийг ордог. Тэгээ нөгөө хүн өөрөө яаж яд жаргалтай байхаа мэдчихээрээ яг тэрийг хэрэгжүүлээ. Тэгээд нийгэм тийм болтгоо гэсэн бидний хэрэгжүүлдэг төслийн үндсэн агуулга байна. Тэгэхээр яг энийг бол одоо яаж хүүхдүүд одоо 1-5 нас хүртэлх нас бол маш чухал нас гэж үзээд байгаа шүү. 30% нь гейнер дамжиж ирж, 40% нь яг тэр насанд ингээд хүн болох багасаа гэдэгтэй адилхан нэлен төлөвч чинь ингээд. Тэгээ бид нар ер нь бол энэ хов хөний хөгжлийн хичээлүүдийг ордог болоод үр дүн нь маш их гарч ирсэн. Тэр нь болохоор нөгөө эцэгчүүд хүүхдүүдтэйгээ илүү сайн ажилладаг ч юм уу тий. Оо би ингээд охинтойгоо охин маань л ингээд сонирн болоод байна гэж бодсон чинь үгүй байсан. Охин маань ингээд надтай ярихыг хүсэж ирсэн. Гэтэл би яриха байцсан ажил гэж явсараад зүгээр. Тэгэл ингээд би охиныхоо ингээд өрөөнд нь ордлого бараг
2-3 жил болсон байна. Ингээл тэр хайлгаа хаачдаг. Тэгээ ороод утсан чи миний охин ингээд гэр бүлийнхаа тухай нэг бүх юм ингээд зураа тавьчихсан. Тэгээ ингээд дээш ингээд харсан чи оролдож үзээ орлоос оролдоод алдсан дээ. Энэ их батар гэвчихсэн байсан гинэ. Тэгээ унтаж сэрж босготой ч гэсэн. Тэгээ багшаа таны үгийг миний охин бүр ингээд унтах болгондоо ингээд юм дээрээс таацсан дээрээс хард сэрж унтах болгондоо сэрэх болгондоо хартын байлээ шүү дээ. Би бүр таны сургалтанд суугаад тэрийг мэдэрсэн гэдэг. Тэгээд бид нар яагаад тайр нэмхэн цагийг ихлүүлсэн байхээр үндсэн бас нэг зорилго нь бид нар хүүхдүүд одоо байгаа хүүхдүүдэд халамжлан гэж асуудлуудыг шийдэж байгаа. Гэхдээ ирээдүйд 10 жилийн дараа гэж бид нар харах юм бол яг сая ярьдаг хариуцлагатай гэр бүлүүд олон болоод хүмүүс өөрсдөө хүүхдийнхээ төлөө зөв байлгаад одоо жишээл бидний дараа дараагийн зорилт бол одоо энэ хурмаа хийж байгаа хүмүүст гэр бүлийн цогц хүн ер нь гэр бүл болно гэж юу юм үр хүүхдийн ямар хариуцлага хүлээд ингээд бас мэдхгүйгээс алдчихж байгаа тохиолдол маш их байгаа. Тэгэхээр одоо хурмынхаа гэрчлэгээ авахт нь сургалтанд хамрагдсан. Тэгээд тэр сургалтад төгссөн гэдэг олон улсад бол ийм шалгалсан арга байгаа шүү. Тэгээд сургалтад төгссөн те гэр бүл болохт энэ хүн тэнцэнэ гэдэг тэр сертификатыг өгдөг болохын төлөө бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр 10 жилийн дараа бид нар одоо дунджаар 17,000 хүн жилд сүүлийн 5 жил гэрлээд яг 15-аас 20 орчим хувийн салт таа боёо ингээд маш өндөр байгаа хөөхгүй. Тэрний цаанд хамгийн том охирч нь хүүхдтэй. Гэр бүлийн хэрхэллээ хамгийн одоо өндөр тоотой гарч байгаа нөгөө магдгүй гэр бүл салттаас үүссэн дараагийн амьдралаас нь үүссэн хүмүүсээс тэр нөгөө хүүхдтэй харьцаж байгаа харилцаан дээр маш их тийм асуудал гарч байгаа учраас бид бүхний зүгээс 10 жилийн дараа энэ төсөл маань хэрэгжээд нөгөө хайрын цагийг илүү бий болгосноороо гэр бүл илүү доктортой. Тэгээ бодлогын хэмжээнд бол бид нар гэр бүл болж байгаа тийм нэг гэр бүлийг яаж бэлтгүү гэдэг хүүхд байхаас нь эхлээд гэр бүл төлөвлөлтийн хичээл ороод тэр хүн хурмаа хийхдээ бүр юм цогц хичээл тамрагдаад мэдхгүйгээсээ алддаг биш а мэдчихээ а энийг хийдэг тийм одоо магадгүй бидний зорилт бол одоо 15-аас 20% байна гэж тийм магадгүй 10 жилийн дараа нийслэлийн гэр бүл хүүхд залуу шидтэй үчлэн газар энэ нийгмийн сай сайхны төлөө үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд ирээд одоо 10% хавчдаг ч юм уу тийм гихмичлэнээр бидний бодит үр дүн гаргахын төлөө ажиллаж байгаа. Гар утсны зохистой хэрэглээ гэдэгээр зүгээр юм ухч хүмүүс янз бүр болох биш. Буцаагаад нөгөө зөв зөв асуултууд, янз бүрийн нөгөө зөв дүүлдэн цагийн зарцуулдаг зөв зохистой болох л гэж байна. Түүнээ саах, бодлуулах гэдэг ойлголт бол байхгүй. Угаасаа дэлхий төр цэгээр даяарч байгаа учраас тэгэхээр энэ зүйлсийг бид нар төлөвлөөд зөвхөн өнөөдөр бишрээд хүүхд болгоны ингээд харах хэцүү шүү дээ. Одоо энд нэг хүн хөчлөлийг хүн болго хараа зогсчих чадахгүй. Тэрийг эцэг их нь яг чин сэтгэлээсээ тэр хүтэл үр харам гэж монголчууд ярьдаг шүү. Тэр сэтгэлгээгээр хандаад өрийнхөө төлөө ингээд явдаг. Тэр нийгмийн зохицлоохын төлөө хизээний өдөр бид нар нөгөө нэг лаа хасах хэрэгтэй тийм. Тэр лаа нь бол төнөр барих уу зохицуугаа нэг чсэн лаа хасаа гэдэг мэдж байгаа чадж байгаа бүх хүмүүс хамтраад дуу хоолойгоо өргөд одоо энэ талбай дээр ирж байгаа бүх хүмүүс чин сэтгэлээсээ ямар гоё төсөлөө ямар гоё арга хэмжээ таны зохион байгуулалт юм байгаа гэдэг ирж явах жишээ дээ. Тэгэхэд бидний хувьд бол за 5 жилийн дараа төслийнхөө үр дүн гээд бодит тоон болон сая цагийн хооронд юу хийсэн юм бэ гэдэг яриа сууж явах сайхан өглөө кофе цайтай ирэх байхаа гэж бодож байна. Тэгээд ямар ч юм сайхан уриалгыг маань дэмжиж ажиллаж байгаа. Нийслэлийн гэр бүл хүүхд залуучдын өвчлөлийн газар бид нар хамтраад 100,000 маск гээд айны хэрэгжүүлж байсан. Маш олон залуучууд чиглэсэн олон олон эрг хандлагын чиглэсэн төслүүдийг хэрэгж хийжсэн дээ. Тэгээд нийгэмдээ чиглэсэн олон зүйлийг хамтарч хийдгээ. Тэгээд хүний төлөө байдаг, гэр бүлийн төлөө байдаг. Тэгээд энэ хайрын цагт нэгдэх бүх хүмүүст нэгдэж байгаа бол нэгдэх дараа нэгдэх бүх хүмүүст бас баярлалаа. Тэгээд хайрын цагийг, шайрын цагийг бас бүгдээрээ хавтдаа өнгөрүүлж яа гэж уриалж байна. Тэг. Хүмүүсийн нэг нөгөө манай Монгол орлын тэг амны бэлгээр ашигтай бэлэг тэг нөгөө хайрын цаг гэж хэлэхээсээ илүү тэг тэг хайрын цагтаа гэдэг тэг орой бас 8-аас хойш бас би бинийг хүндэтгэе тэг орой утсаар ярихгүй тийм мэдээж утсан гэж хажууд байх юм бол хүүхэд яг л тэрийг дуурайж байгаа тийм адилхан мэдээж хэрэглээ бол байхгүй болно гэж одоо бол байхгүй тийм яг тэрийг зохистой хэрэглэх ийм гоё төслийг хэрэгжүүлээ тийм тэрэнд нь бас хамтарч одоо бид бүхэн тэрэнд бас дэмжлэг үзүүлэх нь илүү их одоо юу гэдэг тийм үр дүн маш сайн гарах болов гэж бодчих. Тэгээ бас нөгөө гэр бүлийн одоо юу гэдэг энэ байдал нь хүмүүс өөрсдөө ч гэсэн тийм маш сайн чухал оролцож явах хэрэгтэй болов. Одоо байгууллага одоо
хууль нь гарцсан л да. Ер нь бол нөгөө 2018 оны хүүхдийн төлөө зөвлөлийн тогтоолоор батлагдсан эцэгхийн зөвлөл байгуулах тий байгууллага дэргэдээ хууль этгээд дэргэдээ эцэгхийн зөвлөлтэй байна гэсэн тийм тогтоолын хүрээнд бол сая энэ оноос бол манайх ая өрнүүлж байгаа туг аялуулах цаатан телевизэрлээ өглөөгээд авсан байгаа тий. Тэгэхээр энэ одоо тухайн одоо хууль гарлаа, бид нэг тогтоол гарлаа. Энийг яг нэг энэ араас өөртөө бас бид нэр ажиллах хэрэгтэй мэнэ гэсэн үр одоо бодлоор бодлохоор ер нь бол энэ 2023 онд бол нэгдүгээр хүүхэд гэдэг тугийг байгуулгын дээр аялуулсан байгаа. Тэгэхээр төрийн байгууллагууд бол төрийн байгууллагын дэргэдэх байгууллагууд бол бүгд ингээд аялаад одоо үүрэгжээд байгууллагад иргэдэд бол эцэгхийн зөвлөлтөд болоо явсан байгаа. За эцэгхийн зөвлөл байгуулсныхаа хүрээнд тэндээр манд бас хүүхд хамаарлын бодлого гэж тухайн байгууллага одоо өөрсдийнхөө одоо байгууллагынхаа онцлог дээр толуурлаад байгууллагын ажилчдын хүүхдүүдийн хүүхд хамаарлын бодлого гэдэг баримт өчгтэй болж байгаа. За тэгээд дээр нь одоо төдий зүйл дээр юм хувиншлууд болон аж ахуй нэгж томоохон байгууллагууд төр ингээд явж байгаа. Жишээлбэл намын хоолт ингээд компани байдаг те манай үндэсний компанид одоо хүүхэд тухайн одоо нэг байгуул манд иргэдэд хүүхдийн өрөөтэй байна. Хүүхдийн цэцэрлэг боломжоор хүүхдийн цэцэрлэгтэй байя гэсэн томоохон аж ахуй нэгжүүд төрхөл тэгж байгаа. Тэгээд намын бол дэрэгтэй 3 хүүхдийн цэцэрлэг аль хэдийн байгалцсан бид нэрэг очихоос юм. Тэгээд маш гоё хүүхдийн өрөөндөр бэлтгэгдсэн ийм сайхан хамт олон байгуулах байна лээ. Тэгэхээр бид нар бас мэдгүйгээр ийм өчнөө сайхан зүйлүүдийг хийж байгаа бас байгуулгад байдгийн мэлээ шүү гэдэг бол бас хэлмээр байгаа. Тэгээд энэ эцэгхийн зөвлөл байгуулах ажлыг бол байгуулах болон хийх одоо үүрэг авсан шүү. Дээр нь бас хөтөлбөрийн тухай хуулиараас эцэгхийн зөвлөлтөй байна гэд орсон байгаа. Тэгэхээр манай одоо аж ахуй нэгж байгууллагууд маань нийгмийн хариуцлага ухамсарлаад дэрэгдэ байгууллага дэрэгдэ эцэгхийн зөвлөл байгуулаарэ гэж хэлмээрээ. Тэгэлгүй яг үү гэдэг аа бас стандартын дагуу өрөө гаргаа тий цэцэрлэг биш байлаа гэсэндээ өрөө гаргаа тий хүүхдүүдийг бас харах тий ингээд ажил хийх бас нөхцөлийг бүрдүүлж юм л дээ тий мэдээ залуу хүмүүс их байгаа хүүхд нь хүүхдтэй тий баг насны хүүхдтэй хүмүүс бас зөндөө байгаа болов тий тэгэхээр энэ бас залуучуудаа тий ажил хийхэд нь дэмжлэг үзүүлж бас байгууллага бас үүрэг хүлээж байгаа юм байна шүү гэдгийг бас тий энэ сайхан хөтөлбөр одоо юу гэдэг зохион байгуулалт энэ нь бол бид нар ч гэсэн маш хэрэгтэй болоо хүүхдэд хэрэгтэй тий гэртээ ганцаараа үлдэхгүй ч юм уу тий иймэрхүү бас маш олон эрсдлээс одоо хамгаалж байна л гэсэн үг л тий энэ бол одоо хүүхдийг аюулгүй эрсдлээс л байлгүй байдлын л хангах зорилгоор гэн шийдэлж байгаа. За тэгэхээр бас нэвтрүүлгийн цаг маань бас дуусчих шиг байна. Тэгээ та хоёртаа бас маш их баярлалаа тий хүрэлцээ бидний хүрэлцээг хүрэлцээ хүлээвч хүрэлцээ ирж бас сайхан мэдээлэл өгчтэй ярилцлага ярьсан маш их баярлалаа. Тэгээ цаашдын ажилд нь бас амжилт хүсье. За баярлалаа. Гай хүлээж авч уулцсан те. Тэгээ нөгөө бид нар ч гэсэн нөгөө Монгол Улсын боос төлөх сургууль дээр өнгөрсөн жил 200 м квадрат бас танхимд төгжүүлж гсэн байгаа эртч Монголын зүгээс. Тэрэн дээр нөгөө эцэгчүүд хүүхдтэй авчирдаг оюутнууд байдаг. Маш гоё болсон. Тэнд бас нөгөө нэг маш гоё одоо дараа дараа чи юм аа нэг ичээгээд юмнууд хийдэжсэн. Тэгэхээр энэ нөгөө хайрын цагийг бүтээх те энэ аянд бас бүгд нэгдэрэ гэж уриалж байна. За маш их баярлалаа үзэгчдээ. Нийслэлийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас одоо зохион байгуулж байгаа маш сайхан хөтөлбөр ингээ маргааш хайр нэмхэн цаг гэсэн ийм сайхан хөтөлбөр маань Зүхбаатарын талбайд өглөөний 6 цаг 30 минутанд болох нэ. Энд дээр маш гоё олон арга хэмжээ үйл явдлууд болно. Би бинийгээ дэмжсэн бас алга ташилтын онгот нэ. Тэгээд та бүхэн маань ч гэсэндээ ирж бас өглөөг сайхан ирж хүчтэйгээр эхлүүлж энэ арга хэмжээнд оролцороо гэж хэлмээр байна. Үргэлжлүүлэн UBS-тэйгээ хамтагаарай.